сайн байцгаана уу? Намайг Минцаахан гэдэг. За манай компани Catmaster уулуурхан автоматжуулалтын технологийн аюулгүй ажиллагааны шийдэл болох driver safety system буюу оператор аюулгүй ажиллагааны системийг Монголд анх удаа нэвтрүүлж байна. За анхны нэвтрүүлсэн систем маань Багнуурын уурхаа дээр CAT 77 777E загварын авто сонсмол дээр суулгасан байгаа. За оператор аюулгүй ажиллагааны систем маань операторыг ядрах, нойрмоглох, за тэгээд анхаарлаа сарниулах зэрэгт одоо мэдээлэл дуут тохоо өгөөд тэрхүү мэдээллийг CAT руу шилжүүлээд за CAT маань диспетчер руу шууд одоо залгаж мэддэг ийм аюулгүй ажиллагааг сайжруулах шийдэл байгаа. За DSS системийг одоо демо байдлаар туршихаар кабинд суугаад байна. За энэ камер систем нь бол үнэхээр хүчрэхэг. За өдөр шөнөж ялгаагүй одоо хүний нүрийг ингээд уншаад байж байгаа. За мөн safety glass-тай байсан ч гэсэн хар нүдний шил, нарны шилтэй байсан ч гэсэн нүдийг одоо ялгаж таньдаг байгаа. За намайг болохоор нүдэ ансан тохиолдол энэ тодорхой хугацаанд тохирцсон ба нүдэ анаад тодорхой хугацааны дараа нам унтчихна гэж үзээд сэрэх хэрэгтэй ба. За туршаад үзье. Micro sleep detected. За сайн намайг нүдэ анингууд ингээд унтчихна гэд миний санал чичрээд за мөн спикер маань чангаар одоо намайг сэрэж дуурж байна. За мөн би хажуу тишээ удаан хугацаар харуул анхаар сарж ийн гэж одоо хэлэх хэрэгтэй байгаа. За туршаад үзье. Distraction detected. Үнэхээр гайхалтай технологи. За ийм л учраас энэ жолоочиг ерөөсөө унтуулахгүй систем гэж яригадаг. За энэ утгаараа болоход 98-99% одоо бас л аваар буу. Distraction detected. Энэ одоо шалгарчаад байгаа технологи юм аа. Barloworld, Mongolia.